Уйдгатай ч юм шиг гоё ч юм шиг санагдаж байна. Харин тий уйдгатай ч юм шиг гоё ч юм шиг хоёулаа санагдаад байна. Яна. Манайха оноо одоо удахгүй сургууль төгслөө шүү дээ. Хоёул ядаж нэг 7 хоног үерхчихээ л та. Йоо чи яас ядаргаатай юм бэ? Дур эзнийг олохгүй дунд чимэг сүүжийг олохгүй гэж яас үнэн үгүй манай ардын зүүр цэцэн үгүй. Чи ямар сүртэй 7 хоног шүү дээ чи. Йоо чамтай үерхснээс за тугдын сүү сөхөөл үссэн дээр за. Хөөх ямар тэнэг юм. Наран сулгаа хоёулаа үерхээ л да төхөө. Би чамд хэлээ эцсээ бодож иж болъё гэж. Юуг нь бодох юм бэ? Үерхийгээ тгийг зөвшөөрөл болоо шүү дээ. Бэ Батаа бас надад захиа өгсөн байхгүй юу? Чи Батагийн захиа ураад хажээ шүү дээ. Бид хоёрыг хэнийг нь гэж бодоод байж гин. Юуг нь бодох юм бэ? Үерхээ л да төхөө. Йоо. Ха. Манай гэх юу хийжээсэ? Аа, юу гоё хийжээсэ? Гадаадас хөө ирсэн юм уу? Европ, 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 Европ. Манайха Батагийн үсийг хардаа. Европ, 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 Европ. Яа, мань хаяа. Над өмдөж юмс зүдэн шид заяо. Эс харагч чинь найз нь. Эс харагч чинь. Өө за. Юу эцгэж ийсэн үе? Бүжиглжээсэ. Хөөш цааш өөш шал өөр бүжиг модонд очсон байна өөш. Ямар бүжиг? Ийм бүжиг харах уу та нар? Ийм бүжиг модонд очсон байна. Наран сулгаа аваарай. Аваарай зүрх аваарай. Аваарай аваарай. Яагаад байгаа юм бэ? Яах юм хүн зүрхөө? Яах гээд байгаа юм? Яа тий. Ямар гоё бүжиг вэ? Бата чи надад заагаад өгч. За дороосоо дээшлэн зөө. Дороосоо өгслөө. Тухүнстэй. Гоё яана ямар. Ийм гоё. Яагаад байгаа юм бэ? Яасан юм бэ? Чи ганцаараа бүжиг чаддیں юм. Бүжгээр үтээд алимдуулаад. Би чаднаа наран сулгаа. Чиний болохгүй байна. Дух мухай зоотлоо өш. Ой ба. Намарч тийм эвсэлгүй тийм ээ. Ангийн дарга, ангийн дарга гэдэг шүү дээ. Ангийн дарга. Ангийн дарга. За ягаад ангид хөгжим тавиад банк татаад энэ ангийн шат бузарлаад байгаа та нар хэр бурдаг өчөг ч хөргөхгүй нандинг хайрлыг дахин шүтэж байх зүйл маань нэгдүгээр нийгмийн өмч, хоёрдугаар ч юу вэ оноо? Социалист өмч. Тэгээд тэгээд ягаад энэ шалан дээгүүр хар зураас гаргаад байгаа та нар? Бата уршаалах. Чи яхаар ангид джинс өмсөж ирж хөргөтний үзэл суртал нэвтрүүлгээ. Маргааш над өмдөд тайлж хаяарай. Өөр өмд байхгүй шүү дээ ангид. Тэгвэл бандажтайгаа яв. Нар судаг уршаалах. Энэ ангид юу болоод байгаа юм? Төгсгөө оронд юугаа заваарцгаагаад байгаа юм та нар? Яхаар энэ ангид хайрын гурвалж үүс онон бата хоёрыг хооронд зодтолтуулаад байгаа юм чи. Эвлэг гишүүний хувьд шудрах хэл хинтэн сайн юм. Хинтэн сайн биш. А? Юу гэсэн үг юм? Чи тэгээ хин сайн юм? Би бэгийн болдоо сайн. Өөх хөрхий. Болдоо хин сайн юм? Агийн сарнаа сайн гэсэн. Сарнаа хин сайн юм? Сарнаа надаас сайн гэж тэнэгтэй байгаа юм. Бити заваарцгаагаад байгаараа та нар заа юу. Хүй. Бата он хоёр уршаал. Бата наран солонгод хэдэн сарын хэдэн дурлсан юм? 9 сарын 1. Онон 8 сарын 31. Эхэлж дурлснаар наран солонго ононтой үерх. Баярлаа. Би яах юм ангийн дарга? Юу гэсэн үг юм? Шудраг бай. Хи ихэл дурлсан авдын байгаа үстэй. Болохгүй чи надтай үерх. Багш ирлээ. Жагсаад. За сайн байцгаана хүмүүстээ. Сайн сайн байна уу? Сонин сайхан юу вэ? Сонин юмгүүдээ наалцууж байгаа дээрлээ цаас олддоггүй балар шахлаа. Өөр яхсан. Яаж мэдлээд байгаа наа? Өдөр өдөр ирэх тусам нэг юм нэмэгдээд байх юм. Өөр мэдлэгийг та нар. Энэ октоодын чинь тал наанаа. Тална гэж хулан л ирээг байгаа шүү дээ багшаа. Улангаа ирүүлчээ намайг хичээл дуудаарай. Улангийн чи ирсний дараа Сайн байна уу багшаа? яг гоцроод байгаа чи. Уучлаарай багшаа. Гоцроод байгаа чи. Гоцроод байвал. Чисэл да. Баярлалаа. Тэгэд гоцроод. Яг доо та. Улангаа зайтай зогс. Улангаа ганцаараа зогс. Та хичээл эхлэе. За, өнөөдөр хичээл дээр юу болов? Ангид хайрын гурвалжин гараад таныг ирэхээс өмнө зохицуулчлаа. Дахиад хайрын гурвалжин. Энэ хайр дурлалгүй та нар явахгүй байна аа? Сая би бас нэг хайрын хурал дээрээс гарч ирлээ. Та нар энэ хажуу ангийн 10 бэгийн дэлгэр үрлээ баяраа гурван шиг болох гээд байгаа юм уу аа? Өчигдөр тэр төгсөлтийн бүжгийн дараа би нэлээд ядраад баярагийн ангид партнераар гівчээсэн. Тэгсэн гаднаас баяраа үрлээ хоёр хүүхэд ороод ирлээ. За энэ ч одоо 9 жил болохгүй тэг сайн. Хүүхэдтэй болсон юм баг. Хүү гарвал золбоо, охин гарвал золбоо гэх юу гэнэ? Бүр нэр усанд бэлдсэн. Тэгсэн баяраа ямар муухай залуу вэ? Юу гэж хэлсэн гэж? Ганц ойртуулснаа юу гэж бодоо вэ? Би өөр хүрээл явчихлаа. Нэг бас юу гэсэн харин хажуудлын партид дэлгэр гівчихсэн юм байна. Гот гэл усаа явчихлаа. Улаан зодоо. Би нэг орон юу гэсэн за бацаануудтай доош ороод явах гэж бодоо. Тэгээ болсон. Сайн байна уу? Сайн байна уу? Та хинтээ уулзах. А би нэг юм хэлэх гэсэн юм аа. Та сууж гад хэл. Зүгээр. Би та бүхний хүндлээд босчоод хэлье. Яах нэ модоо хөлн дээрээ. Уул нь баяраа өөрөө ширээн дээрээс унаад эртцсэн юм байлээ шүү дээ. Өө та анги андуурчиж. Баярагийн анги, хажуутлын анги. Манайх 10 г. Энэ дэлгэрийн анги биш үү? Биш. Өө ямар балаа юм бэ? Хөөе. Та тэргээ. Өө. Уучлаарай. Дөөрөр групп тогтоолт нөхөр шүү дээ. Энэ тэрэг бас ач хүндээ очиагүй л байна. Одоо энэ дэлгэрийн аав байна. Дэлгэрийг аваад хөвсгөл рүү явах нь дэйг бол. За энэ гачгар чи юу вэ? Уучлаарай багш ороодчлаа. Сайн байна уу багш? Сайн байна уу? Энэ танай анги сурагч мөн үү? Тийм байна. Сурагч төвшин төр 50 дугаар дэлгүүрээс 10 60-ын хям хулгайж байгаад баригдлаа. Яасан том хям хулгайлдаг нь авшгүй. Чи 6:30 хям хулгайлд болохгүй байна. Маргааш өглөө та 10 цагт эцэгхийн дагуулад октябрийн оройн сэргэлэг дээр бэлэн байх шүү. Тэг яа сэргэлэгч юм? Ээ нүдний булаа. Ээ нүдний булаа. Чи ямар нүрээрээ чи сургуулийн босгор над хоёр гараараа. Үгүй багшаа, ганаа эхлээд аваад зүхтагаад би араас нь авч зүхтаасан. Үгүй чи ганааг ус руу ороод өгвөл цуг өгөх үү? Үгүй араас нь ороод сэлнэ. Чи ям энийг шоол. Ээ бөө. Ичиг ичиг ичиг. Оо. Чи яасан хүний муу дуртай. Уучлаарай багш. Нөлөө миний. Түи. Намайг биш ээ. Энийг. Түи. Наа сандаа өргөө зогс. Ахаад болов. Түи. Залг. Социалист нийгмийн өмчийг чи чихэх халаасыг нүдний цэцгийн мэт хайрлагсан лооцсон биш. Манай ангид бас сари хажуугаар сайн байна. Тэмүүжин урагшаалах. Би багшаа. Тэмүүжин өнөөдөр 10 дугаар анги алтан медальтай төгсөж байна. Баяр хүрэг. Жирэггүй. Нөлөм. Түи. Баяр хүрэг. Монгол улсын их сургуульд урилгаар орлоо. Баяр хүргэе. Тэгсэл да. Миний хүүхдүүд мэргэжлээ сонгоцгоосон юм. Сонгоцгоо багшаа. Булангийн мэргэжлийг би сонгож өгнө. Баярлалаа. Гоцроор догрооч. Багшаа би сонгож амжаагүй юу? Миний их ойлгомжтой. Чи сургууль төгсөө шууд колонд очино. Монтажны мөнгө сухраасан. Маргааш монтажныхаа мөнгийг хураана. А төгсөлтийнхөө уулзалтыг Төгсөлтийнхөө уулзалтыг тавлсан багшаа 20 жилийн дараа. Би байх уу? Би байх уу хүмүүс ээ? Байна шүү дээ. Би Байлгүй. өнөөдөр 45 таа. Би 65 таа байх уу? Байна. Байна. Манайхын хэрт явцгаадаг улсууд. Сайхан баярлагаараа 70 давхрыг мэндчилж байна. Та байна шүү дээ багшаа. Байна багшаа. Энэ аяг бол 20 жилийг зохиосон даа энэ. Өөр нэг. За одон чимэг хичээл үргэлжлүүлжээ. За багшаа. Сургуулийн захирал намайг өрөөндөө дуудсан. Шагнах гэдэг юм уу яах гэдэг. Яа ямар Багш шагнуулах гэж байгаа юм байна. Гоё юм аа. Оноо. Нарас суулгын асуудыг шийдчих шүү. Өө түрүү шийдсэн биз дээ. Тийм шудраг биш юм чи юу хийсэн вэ? Чи яасан ядаргаатай юм бэ? За галзуу ганц хуруудаа тэгээ дээс нь үерхэн ш мэдөө. За тэгээ өш. За. Маш. Шу. Шу. За болсон уу? Дахиад нэг үзчихэл да оноо. Яасан ядаргаатай юм бэ? Газар тэнгэр өдөө сондгоорсон заа юу? За. Шүү. За би сондгоорч байгаа юм дээр. Энэ яасан хацгүй өдөр. Ямар сони юм бэ? Багш ирлээ жагсаад. Багш ирлээ. Өргөч. Бүгд гарааг үз. Одон чимэг тийш зогсон. Тэр голд очиж зогсон. Яасан юм багшаа? Хөөхтүүд ээ. Энэ одон чимэг жирэмсэн болсон байна. Шол! Ээ! Нүдэм! Би. Зайлэг! Намайг нөлөх Үгүй нөө. одног нөлөх чинь. Чи худлаа далимд бол намайг нөлөх гэж байгаа Үгүй таныг давуулаад яаж шүү дээ. шүү. Ямар зээрэмцэг шидэж байгаа чи тэгж нөлөөлөх таад чи. Заваараа гараач. Завдан чимгээ. Даанчтэй. Чи ангийн даргагүй. Чи дөнгөж 10 дугаар ангийн ох. Амьдралын алтан бус руу орох яагаачгүй бэ? За хий. Анги хамт олонныхоо дунд шударгаар хэл. Эцэг нь хий юм. Заавал хэлэх ёстой юм уу? Заавал хэл. Та нэг өдөр нэг шил архи бариад манад ирээ үсттэй. Багшаа. Аа? Чи чи юу ярив? Чи юу ярив? Тэгсэн шүү дээ. Та нэг шил нэг шил архи барьж орж манай аавдаа уугаад тэгээ та дасраад аав хөргөж өгөхгүй явсан тэр өдрийг хэлэх гэж байна. Тэгээд яа солиод. Заавал надаар хэлдэг юу юм? Йоо ёо ёо. Хээ юм бэ? Тэгээд тэрний дараа манай ангийн оноо орж ирсэн. Оноо. Багш би яагаад ч үстэй одоо. Одоо би яагаад ч үстэй. Би чамаас зүгээр тооны нам аваад буцаа. Тэгээд тооны нам аваад явсны чи хэлэх гэж байна, хэлэх гэж байна, хэлэх гэж байна. Юу сүртэй юм чи? Юу аймар чи одоо? Аа юу илэр гэж бодчихлаа юу? Ямар аймар юм бэ чи? Чи яагаад ер нь хүн айлгаад байна? Шууд хэл. Тэгээд тэр өдөр их гоё нартай өдөр байсан. Оо. Тооноор нар тусаад Оо. ямар гоё өдөр вэ? Оо. Юу хийж өнгөрөөх үү гэж орон дээрээ бодоол гівтчихсэн. Яасан завтаа охин бэ? Гिचэл номоо хийгээд байж байгаа орон жирэмсэн болохоо. Орон дээр ингээл нар тусаацсан ингээл. Нарны тусгалт. Тэгсэн нарны зурсаар эрхэм мэргэн орж ирээд харваа хийсэн нөө. Юу ярих гээд юу яриад байна? Тэгээд юу болсон юм? Тэгэл нэг мэдсэн чинь жирэмсэн болсон байсан. Хоёр мэдгээд хоёр удаа жирэмсэн болох үедээ бурхан минь. За охин минь. Манай сургуулиас чамайг хөөх тушаал гарсан. Багшаа би нэг сарын дараа л төгсөж штэ. Тэрийг би бидэхгүй. Чи бит хоёр багш шав биш болсон. Багшаа Энийг хөөх саналтай хүмүүс гараар өг. Даалтаар авчаач штэ. Тэгвэл тэгээд би төгсөж штэ багшаа. Багш нь чамайг даамаар л байна. Даан чи их одоо хоёр давхар болсон учраас их хүнд болсон. Багшаа би таны гуйд Ангийн дарга хүн байж арайч штэ. Одоо би л ангийн дарга болохоос. Хоёр сэндэг нэг нэгээ хөөдөг байж штэ. Йоо. Юугээд байна мó шарангийн хадаас минь. Тэр сандлуудыг бүгдийг аваад гадаа сургуулийн гадаа өргөө зогсон. Яаж тэ багшаа? Ши хулгай хийхдээ чи ичдэггүй чи. Сандал өрхөөсөө ичин инээч. Хар над хаваад. Өөхтөл давталганд ор. За. За. Тэмүүжин байжээ. Энэ үйл үдэх дурак гэж байна. Яс. Яасан багшаа? За тэгэхээр Тэмүүжээ. Одоо хувиа боддог цаг биш. Аха. Одоо ангийнхны чинь сурлага жоохон тааруу. За. Тийм учраас одоо хэд хэдэн улсын шалгалттай. Тийм учраас хоёулаа чи эрвих дэрвихээрээ би ч бас чадах хядгаараа бүр болохгүй бол одоо би шифи хулгаагаар бичиж. Тэг багшаа. Нууцаар шифи зөөе. Тэгье. Энэ төвшин тэрийг чи бүр дааж ав. Мэдлээ багшаа. Ойлгож байгаа үз? Ойлголоо багшаа. Тэгээд Энэ өдрөөс хойш 20 жил өнгөрчээ. За энэ хүн амтан талбай дээр чарагдах багч нэ. Яас ил үл байна хөөе. Ингээ цагаа барьдгүй болсон юм байгаа юм. За ангийнхан маань хараад лам болсныг минь хараад эвэртээ туулаа үтсэн юм шиг л болох багт. За ах вэ амьдрал юм чи. Нөгөө миний зүүн бэлгийн тулаанд ороод даалгавраа тааж чадахгүй хилээ гоцоолгосон юм ярих битээ. Би чи гэсэн үг шүү дээ. За яах вэ яах вэ? Цагаа барихгүй болсон юм аа. Урд ирүүлдэг л маань уншихаас та. Умарваны цэвэн дэвэн сухаа хатан малын гүнжийн туваалэрч чог мигвэ зэвэн жирцэмжээрээ сэгдэм би чи хайчдаг болсон бай. Хүүе оноо. За сайн байна уу хүй? Үгүй бата. За сайн уу хүй? Сайн юу байна хөөе? За сайн. Сүүлийн 10 жил бүр холбоо тасарсан. Төгөөж ерөөсөө сураг тасарсан хөө. За одоо хаана юм байна? Аль хил дээр байна? Туу гандан дээр байгаа хөө. Туу гандан дээр байна. Аль сайн уу тэгээд? Сайн сайн сайн. Аваа өгч сайн уу? Сайн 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 сайн. За юу байна вэ наач? Өө тавьсаа хаана ажиллаж ирэх вэ? Хаана юу яах вэ? Чид дуулаагүй юм намайг. Гүү. Энэ хажууд талбай хажуудлын дүүрийн театр дуучин болсон шүү дээ. Дүүр мөр үздэггүй муу хайшээ би жиж одоо. Өө за за. Өлтөр би ламбугай нүдэмсийг үзлээ хөө. За. Чи тэр дүүр тогсон уу? Байсан шүү дээ. Хаана байсан юм? Анзаараагүй юм уу? Гүү анзаараагүй хаана ирсэн? Анзаараагүй юм уу? Гүү. Тэр 10 дээр нь 15 хоор зогсож байна ард нь хамгийн ард нь. За тийм бах тийм. Тэр 15-ын хоорыг чинь хамгийн зүүн захыг би байхгүй юу? За. Тэгэхээр тайц маяг жижигтэй хүн маань ихтэй тэгээд шахацаар би хамгийн захт зогсдог байхгүй. Тэгээ миний урд дур хөшиг татчихдгийг. Тэгээ өмнө ерөөс харагддаггүй шүү дээ. Миний хоолой сонсогдсон шүү дээ. 0 мөс 0 мөс 0 мөс 0 мөс гэдэг чи би шүү дээ. Тэгээд би хараагүй юм байна хөөе. Даанч авьяасгүй төрчих урдаг дуртай энэ чигэрэл зүтгээд байхаас яах вэ гүн аа? За яах вэ хөө болох байлгүй дээ. За. Би чамаас нэг юм асуугээл олон жил бодлоо. Аа. Чи наран сулгатай яахаас суугаагүй хөө? Үгүй суух гэж үерхээч хүн шүү дээ. За. Нэг үерх санаатай гэрт нь очисон чинь хаалга өөрөө онгойлгосон. Аа. Тэгээ за байж байгаагаа орсон юм байна. Би тэрийн за зайдаа гэж сонсоо тэр чигээр явуулсан шүү дээ. Өө чи. Тэгэл байхгүй. Өө. Чи яасан? Наран сулгатай сууж чадаагүй да гутараа лам болцсон гэлөө. Үгүй үгүй ээж минь намайг лам болцсоо. Одоо аа танай хийдэр чи дүүрэн яриа гараад байж энэ авга чамаа танд юм уу юу? Гүү яасан? Чамаараа хараад энийгээд байгаа юм шүү. Тэ? Настай мэж юун айдгүй нийтлэх юм гэж. А мэдрэл муутай юм байгаа бити тонош. Энэ манай ангийнх яач Харин Сайн уу Бата? тандгийн юм шүү чамаа. За ном идэрлээ даа үгүй. Эгчээ би гудамжинд ном хурддаг. Та хийд дээр намайг сураад очоорой. Тэнд ном урээ. Мааны бадныха, мааны бадныха, мааны. За. Сайн уу оноо? Чамайг танд юм шүү. А намаа дуучин болохоор таниад ах шиг байна. Аа магадгүй хөө. За өөр юу вэ? Өө 50 сайхан, 50 сайхан. Та хоёр намайг нэг л танихгүй байна уу да? Хэн бэ та? Танай ангийн наран солонгой. Чигүртэй юм шиг залуу насны жинхэнэ боловч гинэн хай Мөн байна, мөн байна. Петр яг хэвээрээ шүү. Бидний худлаа яриад та хоёр ч сайн намайг танихгүй л агч. Танихгүй байх нь аргагүй шүү дээ энэ чинь. Бас нэг эрх биш муу цаанч 20 жил өнгөрсөн юм чи бас нэг өөрчлөлт ороо байдгүй гэж бодсон чи бүр 20 10 жилээсээ бүр бүр хөөх шахуу болчих. Мөнхийн ус уч, мөнхийн ус уч, мөнхийн ус уч. Юу хэрэглэхээр ингэж залуугаараа байдаг вэ энэ одоо. Яасан их хөгшрөө вэ? За та хоёрын минь ажил амьдрал сайн уу? Сайн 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 сайн. Чиний минь ажил амьдрал сайн уу? Сайн, За аль нэг өнөрлжих хөө. Амьдрал. Юм уу бага энэ за. Тэг хүнтэй суусан. За. Тий. 7 хүү нэг охинтой болсон. Өөх том охин гэдэг үү? Тий, том нь За охин. сайхан өнрөтгөө айл болсон байна. За баяр хүргэе. Баярлалаа. Үе. Хүш. Ангийн дарга, ангийн дарга. Үе, ангийн дарга ой. За сайн уу ангийн дарга. За сайн уу. Ангийн охин за сайн. Үе наран солонгой юу хөөргий юм бэ? Нөгөө манай ангийн мис, манай сургуулийн мис ингэ сатрахтай яадгийн чи. Юу хөөргий юм. Энийг авьяасгүй юм байна. Одоо ангиас ганц урлагийн нэг мундаг амтан төрхөн гэсэн чи ямар ч авьяас нэр нь тодордгүй энэ одоо. Үе бата одоо. Энийг одоо лам болцсон гэсэн чи би үнэмшдэггүй. Одоо тэгээ Энэ одоо чи лам болоод тах яадаг юм бэ? Одоо юм уншихгүй чи тэгээд. Унших юм аа уншина. Бас уншдаг л байх та яана тэнийг лам багт яах вэ нэр. Үнэмшдэг шүү дээ би. За ямар гоё харагдаж байна та. Өстөө гоё байна. Үе. Манайха. Манайхаа гэж нар солонгоо, нар солонгоо охин ч нүг юу? Үе, наран солонгоо. Оноо. Үе нүдээр танилаа туяа байна шүү дээ. Яа, манай манай туяа за. Ямар гоё. За ангийн байна. Сайн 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 байна уу? Чи чи юу энэ лам болсон юм уу? Үе оноо. Тэмээ тэмээ туяа. Туяа? Туяа л үстэй. Ямар туяа? Манай ангийн туяа. Туяа муу. Хөши туяа болсон юм уу биш ээ? Туяа юм мөн үү? Өөрхий. Туяа туяа тасаад туяа тасаад. Яна. Хоо талхаа хой. Өнгөрсөн нөө өнгөрсөн борооны хойноос цов нөмрөө гэгчээр бүгдээр л наран сулын гойноос бичгэлдэлгүйгээд исэн хохин шүү дээ. Үгүй одно. Манай туяа чи янзын сайхан хүүхэн болсон юм шиг. Хагалгаа шүү дээ гөө. Тагалгаа байхгүй. За ямар гоё юм бэ манайха. За хаана ингэж гоё янзлуулсан юм? Битээ тэл. Үгүй найз нь байгаа юм. Аа. Ваа, маяглсан нууцаар чи нууц. Нэрээ найз нь янз бүрийн юм хийлгүүлээгүй. Аа, хийлгсэн дээж таарна шүү дээ. Чи нэрээ туяа муу юм уу? Үгүй яагаа бэ? Доноо, болж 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 чамаг ингэж хал би дээлээ тайлаа хийж. Болж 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 болж. Йоо ёо. Хөш манайха. Яна долоо боллоо. Энэ би театр руу орохгүй бол өнөөдөр манайх сонгодог дүүртэй. Би газ тоглолтод очиж хүрээд ирээ заа юу. Үгүй амжих юм уу? Амжих та нар байж байгаарай. Туяа байж байгаарай. Байж ин байж ин. Хөл амт. Хүүе цаанаас чи. За та нар мэндэл мэндэл мэндэлцгээ. За сайн уу? Таньж гин үү? Таньж гин. Туяа юу? Тий, за ашгүй ашгүй. Хүүе, манай ангийн сэглэхгүй шар за. Хэн бэ? Наран содон баг. Эцэг чи юу вэ чи? Ой, ямар их өөрчлөгдөв байж чи юу вэ? За сайн уу? Сайхан сайхан. Тэд дээр чи нэг эцэг чирэг дуу алдаад байгаа. Хүн яг амьдрал нухлагдаад байд зүгээр. За юу вэ? Энэ битээр өдөр болгон мэндэлт юм дөө. Би чинь зүгээр тусламжгүй гуйхараад энэ дээр чи давхиа очичдээ шүү дээ. Ангийнхаа нийлгийг даах юм байгаа шүү. Даалгүй бүгдийг асуудалгүй зохицуулна шүү дээ. Одоо энийг ийм босс болчихно гэж хэн санахаа бэ тий. Өстө нус байсан биз дээ чи. Яаваа. Нус л байсан. За насаараа нусаа гоожуулаад явна гэж юу байсан? Тий шүү дээ тий. Багш. Байл. Миний үгийн ажил байсан. Оо тавлаг тавлаг. За Америк виз гарсан бүх асуудал багш нь тэнд ном хурна мэт. Үгүй чи сая юу гэсэн бэ? Би Батада шав орсон шүү дээ. Батад уу? Тий. Яа энэ юм мэддэм үү? Энийг чи ингээ уншаа сууж ирэхээр надад төсөөлөгддөггүй шүү дээ. Яа энэ ч одоо манай ангийн ганц эс эс мэдтэй. Үс мүсний ингээл лаг гоё боссон юм гоё костюм осио джинс өмсөд нэг гоё джентльмен болох юм ба гэсэн чи тэнэ юм шиг ийм малгомсоо пун гэж таргалаад ийм дээлмэл өмсөд шаав тэнэг ямар юм ба гэж. Да цагаан юм да цагаан юм. Йоо ёо манайха. За манайха миний хувьд тоглолт дууслаа. Үгүй ийм хурдан болчихд юм уу? Ууты санаа зовхон байх. Хэд болж байна? 7-2 болж байна. 7-оос яг фигура эхэлье. Сонгодуудоор эхлээд би гараад фигура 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 тэгэл дуусна шүү дээ. Тэгээд миний хувьд хан тоглолт дуусаа цалингаа аваад боллоо. Авиас өдөр, авиас өдөр чичээ. Ой! За сайн уу? Манай анги дуучаа. За манай ангийн ганц бизнесмен баян аа. За тэр театр матр ивент гэх шүү дээ. Тэр намайг гол дүрдэн тоглуулаач дээ. Өөр арга байхгүй шүү дээ. За яри яри яри. За эн чи холих шүү гэж. Үшээ тэр яг бай. Манайха энэ Тэмүүж ер нь сураггүй хайч юу? Ойлгомжтой шүү дээ. Гавалдлоготой гадаад дотоод сургууль төгсөөд тэндээ шингэчихгүй юу? Тэгсэн зах. Нэр яа тийм. Та нар ер нь сураг мургийг сонссон уу? Сонсдоггүй шүү дээ. Тэгээд ойлгомжтой. Тэгээ захиа занаач явах. Их замтай болчихъя тий. Тэгжээ. Энэ багш яагаад ирсэн өнөөдөр? Энэ багш яагаад цагаа барихгүй байна харин? Үгүй ээ нэрээ манайхаа сонссон уу? Багш багшийн сургууль дээр байгаа юм байдаг шүү. Багшилж байгаа юм уу? Аа ахтар хүн дикам микам болоо байдгүй. Үгүй ээ үгүй. Үгүй шүү ерөөсөө буундаа багшийг очиод авчидгүй. Очиод авч. Багш дээр очио. Бүгдээрээ багш дээрээ бөөнөр очио. Отогатар явнаа. Хонжвата төрнаа. Хонжвата төрөхлөр. Хонжмаа баримдаа. Би тэгвэл явнаа. Катататата чинако. Загасвала төр мөнгө аваарай. Загасва Багшаа Үгүй чи одоо. Үгүй багш шүү. Зүгтэр Яасан бэ багш та чинь? Юугаа хийгээд энд сууж байгаа юм? Яасан? Юу болсон юм? Гэр шат. Зах зээлийн шуурга. Өнгөл өртлөө. Мань битгийл манай сатан өрчөө. Манай сургуулийн захирал тэрдлийн буудал дээр байгаа. Туяа чи багш ийм байдалд орсон бол бидэрт эртний хэлэхгүй яасан бэ? Ядаж надад хэлсэн бол би ангийнхныгаа цуглуулад аль хэдийн арга хэмжээ авсан шүү дээ. Харин тийм ээ намайг уучлаарай. Юу уучлаарай гэж чи. Та ч гэсэн дээ гэж. Хаа вэ нөө бид нар сайхан заа сургаж ясан алт өгнүүд. Нөгөө нэг сайхан боломсор тэнэг юм шиг царайлаа тэнэгтэй ингээд төмөр барьсан сууж явах тий яадаг та одоо. Газрын ханаас юм балиаримтай нийлцээ. Наа чи манай Тэмүүчин шүү. Аа? Яна би чамайг таниагүй юм биш үү? Одоо хүний дипломын ажил, докторийн ажил бичээд нөгөөдөл нь арх өгсөөр угаад одоо ингээд сайн байцгаана уу? Яна ямна. Чи тэнэг болоод хүний арх ууж байгаа шүү дээ. Тохируулаад ууд юм байгаа. Багшиг уруу татцсан тэнэгтэй буудал дээр байж байхдаа яадаг чи. Багш л өөрөө хамтлаг байгуулъя. Та хоёрын хамтлаг гэж ямар юм бэ дээ? Чи өөрөө сая UBS best сонгод орё гэдсэн мэт чи. Нэг хөгжмийн боловсралтай юм шиг та хоёр зүгээр. Наад юм угаа хийгээд хураа. Энэ ангийнхныгаа таньж байгаа үстэй багшаа. Нийлэгний өдөр шүү дээ өнөөдөр ч одоо та нар ч мартсан сууж байна. Таньж гин үү? Хэм бэ? Туяа байна. Хагалгаа хийлгээд ийм гоё болсон шүү дээ. Би хаана гайгүй юм минийхөө. Гайгүй. Сүрээ мөрөө тусаагүй ээ чи. Ямар их тураа вэ чи? За сайн байна уу багш? Ээжтэйгээ юм уу? Наран солон байна уу? Наран солон. Үхээ бомбачаад яг хэвээрэж байна. Бом. Сайн байна уу багшаа? Энэ нэг сексуалны лам чи юу вэ? Аа. Бата. Татвар нь цам цам зөвзөөч. Халуун байна багшаа. За би чам дээр очиж нэг ном уншуулна. Тэгээрэй багшаа. За. Ном байна. За юу хийгээд байна? Өө энэ дүүрийн чадвар дуулж байгаа шүү дээ. Дуучин хийж байгаа шүү дээ. За манад нэг хүн нэмэгдлээ те манай хамтлаг. Сайн сайн. Төвшин төр нөгөө хямны улгаач чинь. Сайн байна уу? За. Би дуулсан дуулсан. Энэ үзлэм чи юу вэ? Ой ой. За за. Одоо бүгдээр нийлнэ. Багш минь хөдлөхөө. Тэгж хүн үл. Үе миний нар сар ижи нар сар ороод ирлээ шүү дээ энэ чинь. Нөгөө гидсэнд байсан чи ийм том болсон шүү дээ. Ямар гидсэн? Чи ямар гин нулимал хөөгөөгүй та нар хоёрыг. Үүх. Нулимсан хүмүүстэйгээ мэндэл минь хөө. Яас том болов. Ээж ангийн хүүхдүүд. За. Наад хүн чамгийг нулимсан шүү. Хотлоо. Ах нь чамайг өндөр болоо гэд услахгүй юу? За ах нь ерөөсөө нулимаагүй шүү. За ах нь нулимаагүй залгисан шүү аа. Миний хөө машинтайгаа ирсэн байгаа зү. Би машин аваад ирсэн. Манай машинд хэн суух юм? Хуваагдаад Хуваагдаад хуваагдаад. За явцгаая. Багшаа явъя. Явъя. Явъя Тэмүүжин. Тэмүүжин би чамаас нэг юм асууя. Тэмүүжин мөн үү? Мөн штэ. Шүд амаа чи чамжаагүй баларсан юм. Нийл гэдэр ба шүд ямар амаатай юм. За яах багшаа. Наа тэд чи хөдөлж хоёул араас нь хөдлөе. За та сайн уу? Таны би сайн уу? Өө яах вэ? Тэгээд ороо гэрэм бараан өдрүүдийг үзээд байж л бай. Танааха сайн биз дээ. Сайн сайн. Эгчийн би сайн уу? Сайн сайн. Би чамайг дуулсаа. Их сайн яваа гэж. Одоо та нарын нэгэн ч гэсэн сайн явахад би баярлж ил суудаг. Багшигаа баг залуу байхад нь элдвэр хараа зүхэж 9 шидэр хилдэг байсан бол намайг уучлаарай. Зүгээрээ багшаа тэрэнд юм бодоод хэрэггүй. Тэр өгнүүдээ буцаагаа тавъя. Зүгээрээ юм бодоод хэрэггүй багшаа. Би харин ч баярлж явдсан штэ танд. Дандаа намайг загнадаг чи өдий зэрэгтэй би явж штэ багшаа. Би харин ч баярлж явдсан штэ. Тэгэж бодож илүү байвал. Үгүй би одоо сая таныг энд ингэ сууж ийн гэж ёстой сансангүй багшаа. Би ч гэсэн чамайг ингэж явж байгаа гэж ёстой зүг. Үгүй багш минь. Энэ туяа чи туяа юм хэлэхгүй. Хэлсэн бол ангийн чи хүүхдүүд байгаа юм чи юу гэж ингэж явуулах юм те багшаа. Яах вэ? Миний л зурсан зураг төөрөггүй минийг нь бурхны зурсан зураг. Үгүй багш минь одоо өнөөдрөөс эхэлж ингэж явахгүй шүү багшаа. Хүүхдүүд нь байна араа өөрөөр амьдрья. Одоо тань шиг хүн надад хэрэгтэй байна. Ийм хуучны хүн. Бүр нохоо шиг үнэн ч хүн хэрэгтэй шүү надад. За багшаа. Та манад Би ажил одоо чамд тус болохоосоо гай болно шүү. Ээ тус болдгоо байдیں۔ Багшаа та манад манаачаар ор. Би өндөр цалин амлаж шүү танд. Одоо цалин пүллүүнч дүүрч. Аа. Энэ мүү тэмүүчнийг нэг ажилд авчихвал. Аа тэмүүчийг нөгөө ээж манаачаар авчих та. Болж байгаа. Тэгвэл болж За тэгье. Нөгөө ээжийг хараад яваа багшаа. Жаргалдавлан ээлжирэн ээжсэн Жавартай хорвоо тулдаг билээ. Манай туяа за. Ямар гоё. За ингэ Сайн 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 байна уу? Чи чи юу энэ лам болсон юм уу? Үе оноо. Тэмээ тэмээ туяа. Туяа? Туяа л штэ. Ямар туяа? Манай ангийн туяа. Туяа муу. Хөши туяа болсон юм уу биш ээ? Туяа юм мөн үү? Өөрхий. Яна. Хөөе талбай хөөе. Өнгөрсөн нөө өнгөрсөн борооны хойноос цов нөмрөг гэгчээр. Бүгдээр л наран сулын гойноос бичгэлдэлгүйгээд исэн хохин шүү дээ. Үгүй одно. Манай туяа чи янзын сайхан хүүхэн болсон юм шиг. Хагалгаа шүү дээ гөө. Хагалгаа За байхгүй. ямар гоё юм бэ манайха. За хаана ингэж гоё янзлуулсан юм? Битээ тэл. Үгүй найз нь байгаа юм. Аа. Ваа, маяглсан нууцаар чи нууц чи. Нэрээ найз нь янз бүрийн юм хийлгүүлээгүй. Аа, хийлгсэн дэж таараа шүү дээ. Чи нэрээ туяа муу юм уу? Үгүй яагаа бэ? Доноо болж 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 чамаг ингэж хал би дээлээ тайлаг хийж шүү. Болж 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 болж. Хөш манайха яна долоо боллоо. Энэ би театр руу орохгүй бол өнөөдөр манайх сонгодог дүүртэй. Би газ тоглолтод орчод хүрээд ирээ заа юу. Үгүй амжих юм уу? Амжина та нар байж байгаарай. Туяа байж байгаарай. Байж ин байж ин. Хөл амт. Хүүе цаанаас чи. За та нар мэндэл мэндэл мэндэлцгээ. За сайн уу? Таньж гин үү? Таньж гин. Туяа юу? Тий, за ашгүй ашгүй. Үгүй манай ангийн сэглэхгүй шар за. Хэн бэ? Наран содон баг. Эцэг чи юу вэ чи? Ой, ямар их өөрчлөгдөв байж чи юу вэ? За сайн нөхөө. Сайхан сайхан. Тэд нар чи нэг эцэг чирэг дуу алдаад байгаа. Хүн яг амьдрал нухлагдаад байд зүгээр. За юу вэ? Ээ энэ битээр өдөр болгон мэндэлт юм дөө. Би чинь зүгээр тусламжгүй гуйхаараа энэ дээр чи давхиа очичдээ шүү дээ. Ангийнхаа нийлгийг даах юм байгаа шүү. Даалгүй бүгдийн асуудал зохицуулна шүү дээ. Одоо энийг ийм босс болчихно гэж хэн санахаа бэ тий. Өстө нус байсан биз дээ чи. Яаваа. Нус л байсан шүү дээ. За насаараа нусаа гоожуулаад явна гэж юу байсан? Тий шүү дээ тий. Багш. Байж. Миний үгээ ажилласан сайн. Оо тавлаг тавлаг. За. Америк виз гарсан бүх асуудал багш нь тэнд ном хурна мэ. Хүүе чи сая юу гэсэн бэ? Би Батада шав орсон шүү дээ. Батад уу? Тий. Яа энэ юм мэдд юм уу? Энийг чи ингээ уншаа сууж ирэхээр надад төсөөлөгддөггүй шүү дээ. Яа энэ чи одоо манай ингээ ганц эс эс мэдтэй. Үс мүсний ингээ лаг гоё боссон юм гоё костюм мосьом джинс мэс өмсөд нэг гоё джентльмен болох юм ба гэсэн чи тэнэ юм шиг ийм малгомсоо пун гэж таргалаад ийм дээд мэл өмсөд шаав тэнэг ямар юм бэ гэж. Да цагаан юм да цагаан юм. Йоо ёо. Манайха. За манайха миний хувьд тоглолт дууслаа. Үгүй ийм хурдан болчихд юм уу? Ууты санаа зовхон байх. Хэд болж байна? Даалгүй бүгдийн асуудал зохицуулна шүү дээ. Одоо энийг ийм босс болчихно гэж хэн санахаа бэ тий. Өстө нус байсан биз дээ чи. Яаваа. Нус л байсан шүү дээ. За насаараа нусаа гоожуулаад явна гэж юу байсан? Тий шүү дээ тий. Багш. Байж. Миний үгээ ажилласан. Оо тавлаг тавлаг. За. Америк виз гарсан бүх асуудал багш нь тэнд ном хурна мэ. Хүүе чи сая юу гэсэн бэ? Би Батада шав орсон шүү дээ. Батад уу? Тий. Яа энэ юм мэдд юм уу? Энийг чи ингээ уншаа сууж ирэхээр надад төсөөлөгддөггүй шүү дээ. Яа энэ чи одоо манай ингээ ганц эс эс мэдтэй. Үс мүсний ингээ лаг гоё боссон юм гоё костюм мосьом джинс мэс өмсөд нэг гоё джентльмен болох юм ба гэсэн чи тэнэ юм шиг ийм малгомсоо пун гэж таргалаад ийм дээд мэл өмсөд шаав тэнэг ямар юм бэ гэж. Да цагаан юм да цагаан юм. Йоо ёо. Манайха. За манайха миний хувьд тоглолт дууслаа. Үгүй ийм хурдан болчихд юм уу? Ууты санаа зовхон байх. Хэд болж байна? 7-2 болж байна. 7-оос яг фигура эхэлье. Сонгодуудоор эхлээд би гараад фигура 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 тэгээд дуусна шүү дээ. Тэгээд миний хувьд хан тоглолт дуусаа цалингаа аваад боллоо. Авиас өдөр, авиас өдөр чичээ. Ой! За сайн уу? Манай анги дуучаа. За манай ангийн ганц бизнесмен баян аа. За тэр театр матик ивент гэх шүү дээ. Тэр намайг гол дүрдэн тоглуулаач дээ. Өөр арга байхгүй шүү дээ. За яри яри яри. За эн чи хожих шүү гэж аа. Үшээ тэр яг вэ. Манайх энэ Тэмүүж ер нь сураггүй хайч юу? Ойлгомжтой шүү дээ. Гавалдлоготой гадаад дотоод сургууль төгсөөд тэндээ шингэчихгүй юу? Тэгсэн зах. Нэр яа тийм. Та нар ер нь сураг мургийг сонссон уу? Сонсдоггүй шүү дээ. Тэгээд ойлгомжтой. Тэгээ захиа занаач явах. Их замтай болчихъя тий. Энэ багш яагаад ирсэн өнөөдөр? Энэ багш яагаад цагаа барихгүй байна харин? Хүүе нэрэ манайхаа сонссон уу? Багш багшийн сургууль дээр байгаа юм байдаг шүү. Багшилж байгаа юм уу? Аа ахтар хүн дикам микам болоо байдгүй. Гүй гүй гүй. Үгүй ерөөсө буундаа багшийг очиод авчидгүй. Очиод авч. Багш дээр очио. Бүгдээрээ багш дээрээ бөөнөр очио. Отогатар явнаа. Хонжвата төрнаа. Хонжвата төрөхлөр. Хонжмай баримдаа. Би тэгвэл явнаа. Катататата чинако. Загасвала төр мөнгө аваарай. Загасва. Багшаа Үе чи одоо. Үгүй багш шүү. Зүгтар. Яасан бэ багш та чинь? Юугаа хийгээд энд сууж байгаа юм? Яасан? Юу болсон юм? Гэр шат. Зах зээлийн шуурга. Өнгөл өртлөө. Мань битгийл манай сатан өрчөө. Манай сургуулийн захирал тэрдлийн буудлын дээр байгаа. Туяа чи багш ийм байдалд орсон бол бид нар тэр. Эс харагч чинь. Өө за юу эцгэж ирсэн үе? Бүжиглж ирсэн. Хөөш цаа чи хөөш шал өөр бүжиг модонд очсон байна өөш. Ямар бүжиг? Ийм бүжиг харах уу та нар? Ийм бүжиг модонд очсон байна. Наран сулгаа аваарай! Аваарай зүрх аваарай! Аваарай аваарай! Яагаад байгаа юм бэ? Яах юм хүн зүрхөө? Яах гээд байгаа юм? Яа тий. Ямар гоё бүжиг вэ? Бата чи надад заагаад өгч. За дороосоо дээшлэн зөө. Дороосоо өгслөө. Туханстай. Гоё ана ямар. Ийм гоё. Яагаад байгаа юм бэ? Яасан юм бэ? Чи ганцаараа бүжиг чаддیں۔ Бүжгээр үтээд алимдуулаад. Би чаднаа нараа сулгаа. Чиний болохгүй байна. Тухмухын цоотлоо өш. Ой ба. Ямар ч тийм эвсэлгүй тийм ээ. Ангийн дарга, ангийн дарга гэдэг шүү дээ. Ангийн дарга. Ангийн дарга. За ягаад ангид хөгжим тавиад банк татаад энэ ангийн шат бузарлаад байгаа нь та нар хэр бурдаг өчигч хөргөхгүй нандинг хайрлыг дахин шүтэж байх зүйл маань нэгдүгээр нийгмийн өмч, хоёрдугаар ч юу вэ оноо? Социалист өмч. Тэгээд тэгээд ягаад энэ шалан дээгүүр хар зураас гаргаад байгаа нь та нар? Бата уршаалах. Чи яхаар ангид джинс өмсөж ирж хөргөтний үзэл суртал нэвтрүүлгээ. Маргааш над өмдөд тайлж хаяарай. Өөр өмд байхгүй шүү дээ ангийн. Тэгвэл бандажтайгаа яв. Гар сулаг уршаалах. Энэ ангид юу болоод байгаа юм? Төгсгөө оронд юугаа заваарцгаагаад байгаа юм та нар? Яхаар энэ ангид хайрын гурвалж үүс онон бат хоёрыг хооронд зодтолтуулаад байгаа юм чи. Эвлэг гишүүний хувьд шудрах хэл хинтэн сайн юм. Хинтэн сайн биш. А? Юу гэсэн үг юм? Чи тэгээ хин сайн юм? Би бэгийн болдоо сайн. Өөх хөрхий. Болдоо хин сайн юм? Агийн сарнаа сайн гэсэн. Сарнаа хин сайн юм? Сарнаа надаас сайн гэж тэнэгтэй байгаа юм. Бити заваарцгаагаад байгаараа та нар заа юу? Хүй. Бата он хоёр уршаал. Бата наран солонгод хэдэн сарын хэдэн дурлсан юм? 9 сарын 1. Онон 8 сарын 31. эхэлж дурлснаар наран солонго ононтой үерх. Баярлаа. Би яах юм ангийн дарга? Юу гэсэн үг юм? Шудраг бай. Хи ихэл дурлсан авдын байгаа үстэй. Болохгүй бол чи надтай үерх. Багш ирлээ. Жагсаал. За сайн байцгаана хүмүүдээ. Сайн сайн байна уу? Сонин сайхан юу вэ? Сонин юмгүүдээ наалцууж байгаа дээрлээ цаас олддоггүй балар шахлаа. Өөр яхсан. Яаж мэдлээд байгаа наа? Өдөр өдөр ирэх тусам нэг юм нэмэгдээд байх юм. Өөр мэдлэгийг та нар. Энэ октоодын чинь тал наа нэг. Тална гэж хулан л ирээг байгаа шүү дээ багшаа. Улангаа ирүүлчээ намайг хичээл дуудаарай. Улангийн чи ирсний дараа Сайн байна уу багшаа? яг гоцроод байгаа чи. Уучлаарай багшаа. Гоцроод байгаа чи. Явра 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 явра. Яа, мань хаяа. Над өмдөж юмсч үдэн шүү заа юу. Эс харагч чинь нөөц. Эс харагч чинь. Өө за юу эцгэж ирсэн үе? Бүжиглж ирсэн. Хөөш цаа чи хөөш шал өөр бүжиг модонд очсон байна өөш. Ямар бүжиг? Ийм бүжиг харах уу та нар? Ийм бүжиг модонд очсон байна. Наран сулгаа аваарай! Аваарай зүрх аваарай! Аваарай аваарай! Яагаад байгаа юм бэ? Яах юм хүн зүрхөө? Яах гээд байгаа юм? Яа тий. Ямар гоё бүжиг вэ? Бата чи надад заагаад өгч. За дороосоо дээшлэн зөө. Дороосоо өгслөө. Туханстай. Гоё ана ямар. Ийм гоё. Яагаад байгаа юм бэ? Яасан юм бэ? Чи ганцаараа бүжиг чаддیں۔ Бүжгээр үтээд алимдуулаад. Би чаднаа нараа сулгаа. Чиний болохгүй байна. Тухмухын цоотлоо өш. Ой ба. Ямар ч тийм эвсэлгүй тийм ээ. Ангийн дарга, ангийн дарга гэдэг шүү дээ. Ангийн дарга. Ангийн дарга. За ягаад ангид хөгжим тавиад банк татаад энэ ангийн шат бузарлаад байгаа нь та нар? Хэр бурдаг өчигч хөргөхгүй нандинг хайрлыг дахин шүтэж байх зүйл маань нэгдүгээр нийгмийн өмч, хоёрдугаар ч юу вэ оноо? Социалист өмч. Тэгээд тэгээд ягаад энэ шалан дээгүүр хар зураас гаргаад байгаа нь та нар? Бата уршаалах. Чи яхаар ангид джинс өмсөж ирж хөргөтний үзэл суртал нэвтрүүлгээ. Маргааш над өмдөд тайлж хаяарай. Өөр өмд байхгүй шүү дээ ангийн. Тэгвэл бандажтайгаа яв. Гар сулаг уршаалах. Энэ ангид юу болоод байгаа юм? Төгсгөө оронд юугаа заваарцгаагаад байгаа нь та нар? Яхаар энэ ангид хайрын гурвалж үүс Онон Бат хоёрыг хооронд зодтолтуулаад байгаа юм чи. Эвлэг гишүүний хувьд шудрах хэл хинтэн сайн юм. Хиндэн сайн биш. А? Юу гэсэн үг юм? Чи тэгээ хин сайн юм? Би бэгийн болдоо сайн. Өөх хөрхий. Болдоо хин сайн юм? Агийн сарнаа сайн гэсэн. Сарнаа хин сайн юм? Сарнаа надад сайн гэж тэнэгтэй байгаа юм. Бити заваарцгаагаад байгаараа та нар заа юу? Хүй. Бата он хоёр уршаал. Бата наран солонгод хэдэн сарын хэдэн дурлсан юм? 9 сарын 1. Онон 8 сарын 31. Эхэлж дурлснаар наран солонго ононтой үерх. Баярлаа. Би яах юм ангийн дарга? Юу гэсэн үг юм? Шудраг бай. Хи ихэл дурлсан авдын байгаа үстэй. Болохгүй чи надтай үерх. Багш ирлээ. Жагсаал. За сайн байцгаана хүмүүс ээ. Сайн сайн байна уу? Сонин сайхан юу вэ? Сонин юмгүүдээ наалцууж байгаа дээрлээ цаас олддоггүй балар шахлаа. Өөр яхсан. Яаж мэдлээд байгаа наа? Өдөр өдөр ирэх тусам нэг юм нэмэгдээд байх юм. Өөр мэдлэгийг та нар. Энэ октоодын чинь тал наа нэг. Тална гэж хулан л ирээг байгаа шүү дээ багшаа. Улангаа ирүүлчээ намайг хичээл дуударай. Улангийн чи ирсний дараа Сайн байна уу багшаа? Багшиага цагаа барихгүй наа. Хүүе нэрэ манайхаа сонсноо. Багш багшийг сургууль дээр байгаа юм байдаг шүү. Багшилж байгаа юм уу? А ахтар хүн дикамикан болоо байлгүй. Гүй гүй гүй. Үгүй ерөөсө буундаа багшийг очиод авчидгүй. Очиод аваа. Намайг Багш дээр очив. Бүгдээрээ багш дээрээ бөөнөр очив. Газар явнаа. Хоньвата төрнаа. Хоньвата төрөхлөр. хоньчамай баримна. Би тэгвэл явнаа. Ката та та чиноко. Загас болоо төр мөнгө аваарай. Загас ба Багшаа Үе чи одоо. Үгүй багш шүү. Зүгтэр Яасан бэ багш та чинь? Юугаа хийгээд энд сууж байгаа юм? Яасан? Юу болсон юм? Гэр шатаа. Зах зээлийн шуурга. Өнгөл өртлөө. Мань битгийл манай сатан өрчөө. Манай сургуулийн захирал тэрдлийн буудал дээр байгаа. Туяа чи багш ийм байдалд орсон бол бидэрт эртний хэлэхгүй яасан бэ? Ядаж надад хэлсэн бол би ангийнхныгаа цуглуулад аль хэдийн арга хэмжээ авсан шүү дээ. Харин тийм ээ намайг уучлаарай. Юу уучлаарай гэж чи. Та ч гэсэн дээ гэж. Хаа өнөө бид нар сайхан заа сургаж исэн алтан өгнүүд. Нөгөө нэг сайхан боломсор тэнэг юм шиг царайлаа тэнэгтэй ингээд төмөр барьсан сууж явах яадаг та одоо. Газрын ханаас юм балиарамтай нийлцээ. Наа чи манай Тэмүүчин ш. Аа? Яна би чамайг таниагүй юм биш үү? Одоо хүний дипломын ажил, докторийн ажил бичээд нөгөөдөл нь арх өгсөөр угаад одоо ингээд сайн байцгаана уу? Яна ямна. Чи тэнэг болоод хүний арх ууж байгаа шүү дээ. Тохируулаад ууд юм байгаа. Багшиг уруу татцсан тэнэгтэй буудал дээр байж байхдаа яадаг чи. Багш л өөрөө хамтлаг байгуулъя. Та хоёрын хамтлаг гэж ямар юм бэ дээ? Чи өөрөө сая UBS бэс сонгод орё гэдсэн мэт чи. Нэг хөгжмийн боловсралтай юм шиг та хоёр зүгээр. Наад юм угаа хийгээд хураа. Энэ ангийнхныгаа таньж байгаа үстэй багшаа. Нийлэгний өдөр шүү дээ өнөөдөр ч одоо та нар ч мартсан сууж байна. Таньж гинөө. Хэм бэ? Туяа байна. Хагалгаа хийлгээд ийм гоё болсон шүү дээ. Би хаана гайгүй юм минийхөө. Гайгүй. Сүрээ мөрөө тусаагүй ээ чи. Ямар их тураа вэ чи? За сайн байна уу багш? Ээжтэйгээ юм уу? Наран солонго байна уу? Наран солонго. Үхээ бомбачаад яг хэвээрэж байна. Бом. Сайн байна уу багшаа? Энэ нэг сексуалны лам чи юу вэ? Аа. Бата. Дотуур нь цам цам зөвзөөч. Халуун байна багшаа. За би чам дээр очиж нэг ном унших бодол дээр байгаа. Туяа чи багш ийм байдалд орсон бол бидэрт эртний хэлэхгүй яасан бэ? Ядаж надад хэлсэн бол би ангийнхныгаа цуглуулад аль хэдийн арга хэмжээ авсан шүү дээ. Харин тийм ээ намайг уучлаарай. Юу уучлаарай гэж чи. Та ч гэсэн дээ гэж. Хаа өнөө бид нар сайхан заа сургаж исэн алтан өгнүүд. Нөгөө нэг сайхан боломсор Тэнэг юм шиг царайлаа тэнэгтэй ингэ төмөр барьсан сууж явах тий яадаг та одоо. Газрын ханаас юм балиаримтай нийлцээ. Наа чи манай Тэмүүчин ш. Аа? Яна би чамайг таниагүй юм байна шүү дээ. Одоо хүний дипломын ажил, докторийн ажил бичээд нөгөөдөл нь арх өгсөөр угаад одоо ингэ. Сайн байцгаана уу? Яна ямна. Чи тэнэг болоод хүний арх ууж байгаа шүү дээ. Тохируулаад ууд юм байгаа. Багшиг уруу татцсан тэнэгтэй буудлын дээр байж явах тий яадаг чи. Багш л өөрөө хамтлаг байгуулъя. Та хоёрын хамтлаг гэж ямар юм бэ тий? Чи өөрөө сая UBS бэс сонгод орё гэдсэн мэт чи. Нэг хөгжмийн боловсралтай юм шиг та хоёр зүгээр. Наад юм угаа хийгээд хураа. Энэ ангийнхныгаа таньж байгаа үстэй багшаа. Нийлэгний өдөр шүү дээ өнөөдөр ч одоо та нар ч мартсан сууж байна. Таньж гинөө. Хэм бэ? Туяа байна. Үү. Хагалгаа хийлгээд ийм гоё болсон шүү дээ. Би хаана гайгүй юм минийхөө. Гайгүй. Сүрээ мөрөө тусаагүй ээ чи. Ямар их тураа вэ чи? За сайн байна уу багш? Ээжтэйгээ юм уу? Наран солон байна уу? Наран солон. Үу яа бомбачаад яг хэвээрэж байна. Бом. Сайн байна уу багшаа? Энэ нэг сексуалны лам чи юу вэ? Аа. Бата. Татвар нь цам цам зөвзөөч. Халуун байна багшаа. За би чам дээр очиж нэг ном уншуулна. Тэгэр яа. Багшаа. За. Ном байна. За юу хийгээд вэ? Үгүй энэ дүүрийн чадвар дуулж байгаа шүү дээ. Дуучин хийж байгаа шүү дээ. За манад нэг хүн нэмэгдлээ те манай хамтлаг. Сайн сайн. Төвшин төр нөгөө хямны улгаач чинь. Сайн байна уу? За. Би дуусаа дуус. Энэ үзлэм чи юу вэ? Ой ой. За за. Одоо бүгдээр нийлнэ. Багш минь хөдөлгөө. Тэгж хүн үл. Үе миний нар сар ижи нар сар ороод ирлээ шүү дээ энэ чинь. Нөгөө гидсэнд байсан чи ийм том болсон шүү дээ. Ямар гидсэн? Чи ямар гин нулимал хөөгөөгүй та нар хоёрыг. Үүх. Нулимсан хүмүүстэйгээ мэнтэл минь хөө. Яас том болов. Ээж анги хүүхдүүд. За. Наад хүн чи хамгийн их нулимсан шүү. Хотлоо. Ах нь чамайг өндөр болоо гэд услахгүй юу? За ах нь ерөөсөө нулимаагүй шүү. За ах нь нулимаагүй залгисан шүү аа. Миний хөө машинтайгаа ирсэн байгаа зү. Тийм машин аваад ирсэн. Манай машинд хэн суух юм? Хуваагдаад хуваагдаад. Хуваагдаад хуваагдаад. Завцгаая. Багшаа явъя. Явъя. Явъя Тэмүүжин. Тэмүүжин би чамаас нэг юм асууя. Тэмүүжин мөн үү? Мөн штэ. Хүй. Бата он хоёр уушаал. Бата наран солонгод хэдэн сарын хэдэн дурлсан юм? 9 сарын 1. Онон 8 сарын 31. Эхэлж дурлснаар наран солонго ононтой үерх. Баярлаа. Би яах юм ангийн дарга? Юу гэсэн үг юм? Шудраг бай. Хи ихэл дурлсан авдын байгаа үстэй. Болохгүй чи надтай үерх. Багш ирлээ. Жагсаад. За сайн байцгаана хүмүүдээ. Сайн сайн байна уу? Сонин сайхан юу вэ? Сонин юмгүүдээ наалцууж байгаа дээрлээ цаас олддоггүй балар шахлаа. Өөр яхсан. Яаж мэдлээд байгаа наа? Өдөр өдөр ирэх тусам нэг юм нэмэгдээд байх юм. Өөр мэдлэгийг тань. Энэ октоодын чинь тал наа гай. Тална гэж хулан л ирээг байгаа шүү дээ багшаа. Улангаа ирүүлчээ намайг хичээл дуударай. Улангийн чи ирсний дараа Сайн байна уу багшаа? яг гоцроод байгаа чи. Уучлаарай багшаа. Гоцроод байгаа чи. Гоцроод байвал чигсэл да. Баярлалаа. Тэгэд гоцроод. Яг доо та. Улангаа зайтай зогс. Улангаа ганцаараа зогс. Та хичээл эхлэе. За, өнөөдөр хичээл дээр юу болов? Ангид хайрын гурвалжин гараад таныг ирэхээс өмнө зохицуулчлаа. Дахиад хайрын гурвалжин. Энэ хайр дурлалгүй та нар явахгүй байна. Аа? Сая би бас нэг хайрын хурал дээрээс гарч ирлээ. Та нар энэ хажуу ангийн 10 бэгийн дэлгэр үрлээ баяраа гурав шиг болох гэдэг юм уу? Аа? Өчигдөр тэр төгсөлтийн бүжгийн дараа би нэлээ ядраад баярагийн ангид партнераар гівчээсэн. Тэгсэн гаднаас баяраа үрлээ хоёр хүүхэд ороод ирэл. За энэ ч одоо 9 жил болохгүй тэг сайн. Хүүхэдтэй болсон юм баг. Хүү гарвал золбоо, охин гарвал золбоо гэх юу гэнэ? Бүр нэр усанд бэлдсэн. Тэгсэн баяраа ямар муухай залуу вэ? Юу гэж хэлсэн гэж? Ганц ойртуулснаа юу гэж бодоо вэ? Би өөр хүрээл явчихлаа. Нэг бос юу гэсэн харин хажуудлын партид дэлгэр гівчихсэн юм байна. Гот гэл босоо явчихлаа. Улаан зодоо. Би нэг орон юу гэсэн за бацаануудтай доош ороод явах гэж бодоо. Тэгээ болсон. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Та хинтээ уулзах? А би нэг юм хэлэх гэсэн юм аа. Оо та сууж гад хэл. Зүгээр зүгээр. Би та бүхний хүндлээд босчоод хэлье. Яах нэ модоо хөлн дээрээ. Уул нь баяраа